За банкны хорооны дарга юм бас сая ярьж байгаа асуудлуудтай санал нэг байгаа. Санал нэг. А гэхдээ тайланг бид нэгэд хойшлуулад байх биш те. Энэ ажлын хэсэг байгуулъя. Энэ тайланг бид нар гар дээр авмаар байна, уншмаар байна, судалмаар байна. Улсын хурлын хяналт шалгалтын тухай хууль бид нар баталсан. Хяналт шалгалтын хууль маань хэрэгжиж эхэлсэн байгаа. Энэ хуулиар бид нэр тийм үү тайлан мэдээлэл илтгэл сонсноо гэд. А түүний мөрөөр бас тодорхой арга хэмжээ авна гэж заацсан байж байгаа. А тэр энэ хуучны одоо юу гэдэг уламжлалт гэдэг юм уу нэг мэд тайлан сонссон болдог. Тэгэд нэг өнгөрсөн болдог тийм. Ийм байдлаар бид тайлан сонсохгүй ээ. Нэгэнтээ улсын хурлын хяналт шалгалтын тухай бол үндсэн хууль орчны дагуу үйлчлээд эхэлсэн юм болвол энэ тайлан сонссон шиг сонсоод хэлэлцсэн шиг хэлэлцээд асуудал ярья. А босдор одоо юу гэдэг дараад нь дахиад хойшлуулж байгаа дахиад хэлэлцэх юм шиг байна л та. Тийм байдлаар ийм байдлаар сонсохгүй. Ажлын хэсэг байгуулъя. Бас олон гомдлууд ирж байгаа, саналуд ирж байгаа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз өөрийн гэсэн бие даасан хуультай. Хуультай байгуулах шүү дээ. 800 орчим хүн ажилладаг. За үндэсний зөвлөгөөд их хурлаас 15 хүн томилогддог. Томилогдохын тулд бүгд тээр өвөө таалах тийм мессеж утас унтартал одоо шаттал мессеж үчид залгаад асуудал болдог. Тэнд орсон хүмүүс нь одоо хөдөлмөрийн баатраас халууд гавиатууд эдийн засаг одоо хуульч шинжлэх ухааны ажилтан түүхч гэдэг одоо маш мондөг хүмүүс байдаг. Тэр 800 гаруй хүмүүс нь одоо бас удирдах ажилтнуудаас 100 гаруй хүмүүс удирддаг. Ийм том байгууллага. Гэсэн мөртлөө өнөөдөр үйл ажиллагаа ямар хэмжээнд явж байгаа вэ? Бүгдээрээ мэдчихэж байгаа. Улсын төсвөөс татаас авдаг. Дээрэс нь ард иргэдээс хураамж авдаг. Дээрэс нь тэр телевизээр явж байгаа рекламуудаас рекламны орлого авдаг. Ийм гурван давхар орлоготой. Тэгсэн мөртлөө яагаад ийм байгаад байт юм бэ? Олон нийтийн эрх хэшгийн төлөө ажиллаж чадчих нь ажиллаж чадахгүй байна гэдэгт бас ярих хэвээр. Хин нэгэн хэсэг бүлэг хүмүүсийг гаргаж яадаг юм бэ? Ийм л байгуул болцсон шүү дээ. Дотроо таарч тохирохгүй. Байнгын хэрүүлтэй тэмцэлтэй, байнгын одоо хоорондоо маргалдаж мэтгэлцэж бие биенээ одоо юу гэдгийг асуудал үүсгэж байдаг. Тийм болохоо энийг бид шалгамаар байна, үзмээр байна. Одоо хувийн телевизүүд 880 хүнтэй мөртлөө ямар сайн контентууд, ямар сайн одоо нэвтрүүлгүүд хийж байна? Ямар сайн мэдээнууд бэлдэж чадж байна? Олон нийтийн дуу хоолой болж чадж байна. 880 хүнтэй. Ганцхан рекламынхаа орлогоор өөр өөрсдөө үйл ажиллагаа санхүүжлээ явж байна. Аа тэгэх үндэсний олон нийтийн телевиз 10 дахин их 800 хүнтэй. 3 дахин их орлого олдог. Улсын төсвөөс татаас авдаг хэдэн тэрбум марна. За дээрэс нь рекламны орлого олдог. Дээрэс нь ард иргэдээс арайдуу телевизийн хураамж авдаг. Тэгсэн мөртлөө үйл ажиллагаа таг. Ийм байж болохгүй хаа. Тэг тийм болохоор энэ асуудлыг зөв тайлан бид нар хилцсэн шиг юу хилцсэн шиг хилцээ яа. Зөвхөн тайлан хилцсэн гэдэг нь сонсоод өнгөрдөг. Энэ уламжлал арга барилаас тас татгалзъя. Ажлын хэсэг байгуулж яаж үнэхээр ажлын хэсгээс энэ юундаа байдгийг яах хэвтэй гэдэг тодорхой шийдэл гаргаад түүнтэй хамт тайлангаа сонсъё. А тэгэхгүй бол одоо удирдлагууд бид нар маш сайн ажилласан, бид нар айгүй сайн байгаа. Одоо бидний харин хэцүү байна, цалин нэмжиг, мөнгө нэмжиг тэгэх юм бол бидний өшөө сайн болно. Хэрэндээ маш сайн ажиллаж байгаа. Гэтэл тайлан бид нар яхаж байгаа ш. Тэгэл тэрийг нэг сонссон болол өнгөрдөг. Ийм байдлаар явмааргүй байна. Тийм болохоор ажлын хэсэг байгуулъя. Тайланг нэг хилцсэн хилцээ гэдэг саналтай байна. За, оюун чиг шүү. Дараа нь Инх бол Баатар бүлэг.